Заагаас тоо их хүмүүдэд өдөртөгчтэй манай санжаа шоугийн маань дөрөвдүгт дугаар та бүхэндээ өргөд бэлэн болсон байна. Мэдээч хэрэг надтай хамт хэн байгаа вэ гэхэлэр зэрэг манай DJ Гизэг буюу манай анх хоёр маань хүрцэн ирсэн байна. Улаанбаатар хотод маань 22 цаг тэгдэг болсон байна. Сэний дэлгэц дээр та бүхэн суугаад харуулсан маш их баярлалаа. За тэгэхээр энэ 7 өдрийн үед сонирхолтой сотон зүйл юу болов гэдгээ? Энэ 7 өдөрт ч тэгэл нэг хүн зодуулаад байгаа юм шүү тий. Зодуулаад байгаа юм шүү. Хэр их жүжигч хүн бэ? Би ч амар жүжигчээс цагаад. Амар жүжигч нь оо. Амар жүжигч юм яг. Аа тэр намайг нийлээ зодлоо гэж чадах уу? Тэгэж ч арай чадахгүй. Тэгээд тийм юм арай чадахгүй. Аа. Тэр их бодлоо нээж үлдээ. Намайг нийлээ зодчих юм. Чи өөрөө их л зогсон шүү. Чи их тэгээ хэнийг яриад байгаа? Тийм мэлээ тэнийг юм чинь. Оо бүр би бол тэнхгүй мэдгүй. Би ч гэсэн мэдгүй. Зүгээр юу яриад байгаа юм сайн мэдгүй. Зүгээр нэг тийм их юм болсон байлээ. Монголчууд маань сүүлийн үед маш их жүжигчин болсон байна. Амьдрал дээр жүжиглэх, өөр зүйл дээр жүжиглэх гэдэг бас ондоо байдаг байхаа гэж бодож байна. Тэрнээс гадна бас Kanye West минь нэрээс хэлсэн байна. Тэгсэн байна цаа чинь. Yeah. Yeah болсон байна. Yeah. Зүгээр тэг хипхопын yeah юм уу эсвэл тэ нэг Easy-гийнхаа yeah гэж авч байгаа юм уу мэдгүй. Цаа чи одоо айгүй. Yeah. Yeah. Чи хэрвээ нэрээ өөрчлөх байсан бол нэрээ юу гэж өөрчлөх байсан бэ? Гэ. Би болох юм би тэгээ саа болох. Саа болох. Зяа тэгээд энэ 7 өнөгт байна бас маш олон гой гой зүйлс дэлхий дахин бас Монгол улсад байна болж өнгөрлөө. Одоо ингээд бүгдээрээ энэ удаагийнхаа зочин гүрцгээ. Монгол улсын гавья жүжигчин Дамцэрэнгийн хөөрөлгөө таныг урьж байна. Хүрлэн ахвал те миний хувьд бол маш том айдл. Тэгээд анх удаа би хүрлэн ахтаа уулзч үзэж байгаа. Тэгээд манай нөтрөлгийн урилгыг хүлээн авч хүрлэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Ой, шууд эхлээд ингээ магтаалах ямар эвгүй яваа гэж. Манай аавыг бас хүрлээ гэдэг хөөх. Муу цаа. Тий. Аа, за за за. Аа, тас масктайгаа ирсэн байна тий. Манад нэг удаа гисэн. Аа, тий. Энд авчихуу маска. Тэгээ, та маск авчих. Тэгээд би шинжилгээ энэ төр өгцөө зүгээр. Та маск зүгхгүй ч болохгүй юу шүү дээ, тийм ээ. Тэгээ яг энэ дээр бас бид нар киноныхаа одоо зар шуртлагаа гэдэг юм уу, тэрүүнд ашиглаад маскыг бас хийе гэж бодоод бид нар хийсэн. За баярлалаа. Ингээд бас нэвтрүүлэгтээ өрсөн явдалд бас чи намайг ингэж амар магтчихвч вэ гэсэн бас чамайг магтмаар шүү дээ. Бас. Яа. Замаш баярлалаа. Тэ үеийнхээ залуучууд дундаас бас ингээд ажил үйлсээрээ бас сайн явж байгааг их харж талархаж явдаг. Өшөө их амжилт хүсье. Замаш баярлалаа. За. Манай аавыг бас хүрлээ гэдэг юм аа. Хүрлээ. Аа за. За тэгээд манай нэг найзыг санджаа гэдэг юм аа. Санджаа. Гэхдээ манай аавыг нөө нэг хүрлээ хүү гэдэг аахгүй юу? Аа хүрлээ хүү. Хүрлээ хүү. Аа тэгэнгүүт хүмүүс болохоор та ерөөс энэ хэрэг бол Монголд ингээ бүр ингээ нутагшуулсан юм байна. Аа хүрл хүү гэдгээр нь гэхдээ. Тэ. Тэгвэл манай нөгөө нэг аавыг би ч нөө нэг хүрлээ хүү гээл хүрлээ хүүгийн санж сүрэнгээл нэрээ энэ тэнд бичих хэрэг зөндөө гардаг. А тэгэнгүүт хүмүүс ерөөсөө манай аавын нэрийг овгийг маань дандаа хүрлэх үг гэж бичдэг. Тийм, хүрлээ гэж ерөөсөө бичдэггүй. Тийм учраас ерөнхийдөө бол бас таны хүрлэх үг гэдэг нэр бол хүрлээ хүүнүүдийг дандаа хүрлэх үг болгодог шүү. Бас яг одоо амьдралынхаа турш мэдэрсэн хүн байна. Та ер нь сошиал ашигладаггүй юм байлаа шүү дээ. Анханасаа л ашиглаагүй өдөө үрдсэн тэгээс үлд нь одоо ашиглаад явах та оройтсон юм шиг байлээ. Тэгээд бас нэг нээж үздэм билүү гэж нэг бодсон. Тэгээ манай охтууд одоо хэрэггүй хоо. Тээ. Тээ. Тэгтээ сурахад хизээж оройтхгүй гэдэг шиг. Одоо нэг хүн даагч махгүй тэгэл та ганцаараа л тэндэ байгаад байх юм биш үү? Маягийн юм яриа л тэгээ зааж нээрч тийм ч юм уу даа гэж санаа. Тэг яг хоо ер нь бол сошиалор хэдийгээр мэдээлэл авдаг ч гэсэн бас би бол боддөө штэ. Тэг мэдээлэл аваад ингээ цаг үе харахаас илүү Тэгвэл хүмүүс их стресстэй байна те. Тэр бас их нөлөөлд юм болов уу гэж бодоод тэгэл ер нь ашиглахгүй явах нь амар юм шиг санагдав те. Зарим нэг талаараа хүрлээ хахад би атарах чинь л та. Бид нар сошиалс бол ямар их ямар стресстэй гэлээ те. 2-3 хоног эсвэл нэг 7-8 цаг Facebook, Instagram хагтахад бид нар ямар гоё тайвширж ийлээ те. Тэгээд бодохоор бас нэг бодлын хүрлээх бас их гоё тагталтаа явж шүү гэж. Тэгээ ашиглахгүй бол
амар хөддөг юм шиг надад санагддээ шүү дээ. Тэгэл улсууд фейсбүк ингэж байгаа бол тэгж яа нэгж яа нэгэл тэгэл төртөө дөрөв одоо студ мэдүүд одоо кино уран бүтээлч тэгэл ингэ хүмүүстэй нийгэм тарилцаа явахад мэдээллийн тэндээс ингэ амдаар нь авчиж байгаа юм чинь тэгэл гэж би боддоо шүү дээ. Та сошиал ашигладаггүй ч гэсэндээ мэдээж тодорхой хэмжээнд интернетийг бол ашиглаж байгаа. А тэгэхээр хүрлэхүүл наавынхаа нэрээр байх хэрэг гээд хүрлэхүү гэдэг нэрийг та юу гуглдчих үзсэн үү? Гү. За би гуглтлээ. Тэгсэн чи Википедиа дээр таны мэдээлэл байд юм ээ. За. За тэгсэн чи би таны мэдээллийг одоо уншичих гэж заяа. За. За энэ би гаргаад ирсэн байна. За. Хүн болгоо ороо засах боломжтой учраас энэ бол бас юм болгоно бас бүгдээрээ зүв биш байж магадгүй. За дамп зэрэнгийн хүрлэхүү гэдэг хүн төрсөн 1964 он. Яа чи ингэж юу он зарлж болох юм бэ? Зааш тоочлаарай. Төрсөн газар Монгол улсын Өмнөговь аймгийн Баян далай сум. Хөрмөн гэсэн сан байгаа. Баян далай сумд өссөн тийм. Аа тийм үү. За яс үндэс Монгол үндэстэй. Монгол улсын иргэн. За ажил үйл гэсэн чинь нэг юм байна. За. Жүжигчин. Бараа сурталчлагч хинэ. Яагаад бараа сурталчлагч гэж чи? Гөө явах та нөгөө реклам хийгээл тий тэгэл одоо ийм юм аваарай тийм энэ орж ирсэн энэ гэл тэгдэг тэгэл тэргээр тэгсэн юм байлгүй тий бас та хэрвээ үзээгүй бол таныг бас Google дээр хүмүүс хайж байгаа бол тийм мэдээл гарч ирд юм байх шүү гэдэг би бас танд хэлий гэж бодсон юм. За тэгэхээр таны шинэ орон бүтээлийн талаар бүгдээ ярилццгаая. Кино маань хэзээ нээлттэй их үлээ бас киноны хадлах мэдээл кино одоо нээлттэй хийсэн тэгээд одоо үзэгчд их гоё хүлээж авч байна. Ер нь дэлхийн нийтэр хэцүү бас урд хойд ингэж бид нартай тулгарч байгаагүй хойшд бас тулгарахгүй байх тийм ээ. Ийм цаг үе байна. Тэгээд энэ үед бас нийгмийн стресс хүмүүсийн бухимдлыг арилгаж нэг жоохон ч гэсэн бас нэмэр болох болов уу гэдэг үүднээс нэг инедми кино хийсэн. Тэгээд одоо манайд нэг удаа гээд тэгээ бас энэ цаг үетэйгээ холбсон бид нар одоо ковид гэж Тэгээ наймшигт өвчнөд бууж өөх биш тийм ээ. Хойш сүрж амьдрах хэрэгтэй. Илүү ихгүй яз жиргалтай байх хэрэгтэй л гэдэг л санааг л төвшүүлэх гэж үзлээ. Хүрлэх бол нийт хийжсэн кинонуудаа кинонуудынхаа бараг 70% нь аавын сэтгэвтэй кинонууд байдаг. Аа, ер нь бол тийм. Тий. Яагаад аавын сэтгэвтэй кинонуудыг та байнга сонгож киногоо хийд юм бэ? Яг тэ ер нь ингээд би боддог байхгүй юу да. Одоо амьдралын хүндийг ирчүүд үүрч байна. Амьдралын хамаг одоо хатуу хөтөө тэ эрчүүд нүүр тулж байна. Эрчүүдэд зориулсан дуу, шүлэг, кино их цөөхөн юм шиг санагддаг шүү дээ. Эрчүүдийг ерөнхийдөө л мартдаг тийм ээ. Гэр бүл явж байхад бол хамгийн одоо үзүүлэлт муутай, тааруулт муутай утсыг аа барьж явах шиг юм тийм ээ. Тийм биз дээ. Үнэн тийм ээ. Тэ тэгсэн мөртлөө хамгийн хүндийг хийдэг элмэр санагддаг байхгүй юу? Тэ хиний хүчин тэм болсноо бодож яваарэ гэд. Одоо бол ээж гэдэг хүн бол агу ээж бол хүүхд төрүүлэн өсгөн одоо бүх юмыг ээж хийн. Гэхдээ аап бол ээжтэй юутэй хэтэн үүрч явдаг. Би бол ингээд хов уран бүтээлч би бол Монгол улсын иргэн өөрийнхөө дуу хоолойг бол яг энэ чиглэл рүү бас юу аял дуурч явъя л гэж би бодд юм л та. Тэ. Өчө. Ээж одоо ач ээжийн буян заяаг бол үүсгэж байгаа юм биш. Ээж гэдэг хүн бол үнэхээр агу хүн. Тэл хөрхи аавуу дандаа л очроод байдаг тийм ээ. Яг хөө энэ миний амьдрал дээр биш л те зүгээр ер нь ингээд бас нэг гэр бүлүүд энтер тийм яриа байдаг шттэ. Одоо ингээд 100 мянган төгрөг байлаа гэх чинь гэр бүл хуваалаа гэх чинь ээж охин хоёр хүүхдүүд ихэнхийг нь аваад жоох мөн ингээд заа заа энэ таав гэх жишээний тийм ээ. Гэтэ аав хүн бол тэгдэ гэж хизээч ингээд гомдлол тэгдэ гэж хизээч ингээд гоншигнод явдггүй. Би өөрөө ч аав тийм болохоор би бас энэ талаар л дуурай хэлэ гэж боддог юм л та. Баяа тий. Аав одоо энэ дээр нэг энийг идэхгүй гэл аавдаа ингээд өгч гээд гут нэг аав идэхгүй наас тэгвэл хай гэл тий. Нэг хогийн самны наагур амдирж байна гэдэг шиг байдаг шүү дээ. Аав нэдэхгүй гэл хай гэл. Бараг л ер нь тэр нь ч үе. Гэхдээ ер нь бол мундаг л да аавд бол тэгэл тий. Би тэгжил боддоо шүү дээ тий. Хоёр охинтой байхын зовлон юу вэ? Гэ зовлон цаад ахын байхгүй шүү дээ. Ер нь бол би бол Би одоо ямар талаас нь танд ярих гэдэг нэг хэрвээ одоо охинтой байгаад том болоод ирэх цагт хар юм дөгөөд явуулах хэцүү. За тэр үед юу нэг яг юу бодогдтив болоо гэдэг айц одоо бол надад байдаг учраас би танаас сууж байгаа шүү. Яг уу юу нь бол охтод ч их хөөрхөн шүү дээ. Одоо миний амьдралын утга учир юм л да. Миний хоёр охин бол би одоо хоёр охиноор их бахархдаг.
үнэхээр одоо хоёлаа амар ажил хэрэгч, хоёлаа амар мундаг. Одоо миний маш их том бахархал. Хамгийн одоо бахархал юу вэ гэвэл би хоёр охиноороо л бахархан. Одоо өөр бахарах юм олон байгаа л та. Гэхдээ л энэ хоёр охин бол миний одоо амьд яваагийн утга учир жоохон байхтай их амар байдیں۔ Өгтөө чинь тий. Яг л тий жоохон байхтай их амар байдаг байхгүй юу? Тэстэй гоё палачтай бол тэгэл ерөнхийд асуудал шийдчихдэг. Томрох тусам хүүхдийн асуудал улам томрдог. Амьдралын зарчмаар хуулийн дагуу тэгэл нэг өдөр гой палаж юмсхүүлэл хүнд өгөл явна л да. Тэгэл яг тэр өдөр ямар байх нь бас мэдээж хэцүү эрг хэцүүл байгаа л да тий. Одоо намайг хайрласнаас давж хайрлаарай л гэж тэр залууд хэлэн дээ. Би намайг гинэ. Би одоо тэр хоёр охиныг яаж их хайрлж байснаас одоо давж чаддгүй юм ахад битээ дутаагараа л гэж би хэлнэ. Одоо өөр юу хэлэх вэ тий. Түрүүн та ярьжсэн шүү дээ. Нэг юм ингэж явсаар гал аавд хамгийн муу нэрдэг. Аав хамгийн муу утсыг барьдаг ч гэдэм үү те. Түрүүн таарч таад яг ямар утс ирж байгаа вэ? Би одоо юу юм бэ? Чи одоо iPhone 6 гэж чи энэ тэгээд. Аа, iPhone 6. Тэгэхээр маань нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг эхлэл брэнд байгаа. Оо за. Тэг эхлэл брэнд байгаа. Эхлэл брэнд бол бас манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаад бас Монголдоо анх удаага Хулан 21 гээд Монгол брэнд гаргасан. За тэгээд Хулан 21 брендийн зүгээс бас манай нэвтрүүлгийн цочин хүрлээ хахад бас бэлэг бэлдсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр зэрэг Хулан 21 Plus гэдэг гар утсан. Оо за. Тий. Энэ бас Монгол брэнд уран бүтээлмэнд бас спонсортой байж ич уран бүтээлмэнд илүү чанартай гардаг гэдгийг бас мэддэг хүмүүсийн нэг учраас бас манай бас брендийг гоё хэрэглээрээ тэгээд таны гар утсыг бас бэлгэлж байгаа шүү гэж хэлмээр. Энд дээр зүүн дотор нь зөндөө юм байх шиг байлээ. Ингээ USB, USB-ийн гэрн байх шиг байлээ. Өө нэрээ. Энэ нэр нөгөө нэг Монголд залуучуудын хийгээд байгаа утас үсттэй тийм Монгол брэнд Хулан 21 гэдэг нэртэй гар утас байлээ. За баярлалаа. Тэгээ одоо тэгээд энэ зөндөө хөнгөлтийн ирэх юм бичиг байлээ. Аа одоо тэгээд Гуанжу их сургуульд 20% хөнгөлтэй их юу авах бас ингээл цэлмэг технологийн гэсэн амралтын газар 50% гээд. За баярлалаа. За баярлалаа тэн. Оо яна энийг. За. За баярлалаа. Одоо ингээд утастай болчихсон чинь сошиал хэрэгэл гэсэн үг үү? Аа тий яг байна. Утастай болсон юм чинь. Нэг дуусах билгийн нөгөөд өгдөг шиг. iPhone 6 чи сошиал хангалттай хэрэглэн шүү дээ. Ер нь алаад. Тэ хэрэглэн л тий. Тэгээ энэ утасч түүх бас их гоё байхгүй юу? Аа. Манай баг охин утас солиод тэгээд би яг тэр үед нүдэнд нь харагд. За та энийг ав гэсэн байна. Яг тийм ташаа угаасаа бүхэл яг тэгдэг тий. Эсвэл ээж утсаа солиулд дүүд ирэн дүү утсаа солиулд ахын ч авдаг юм үү те. Ингээ нэг нь утсаа солингууд яалтчгүй нэг шиг хайдаг гэж юм уу зарна гэсэн юм байхгүй гэж харжлаа. За чи яав гэхдээ би гэж тэгдэг үү. Тэр чинь би байхгүй юу. Та тэгвэл барьж байгаа утсаа энэ төх юм. Гүй одоо энэ чи энэ чи одоо өхөн ч байхгүй хэцүү шүү дээ. Энэ чи одоо гацж мацаад байдаг болчихсон тэгээд. За хөрлөх бол киноны үн тэгэхээр надад нэг бэлдсэн кинотой холбоотой нэг өөр жижигхэн тоглоом байгаа. Хоёул нэг тоглоно. За. Энэ яг хэвээр зэрэг би нэг өөрө хараагүй бид энэ бүр амлая. За. Тий. Манай нэвтрүүлгийн зүгээс гаргаж өгсөн ийм хідэн нэрс байгаа. Киноны нэрнүүд байгаа. Аа за. Би энийг ингээд нэнгүүт та тэр киног надаа хэлж өгөх хэвээр. 5 секундын дотор. 5 секунд болонгод манай гейзи тэндээс базард арчна. Аа за. Аа тэгээд тэр оронд нь би таах хэвээр. Тэгэхээр хоёлаа нэг юмсан одоо тайлбарлах юм байна шүү дээ. 5 секунд нь багтааж тайлбарлах хэвээр гэсэн. Мэдхгүй бол одоо тэгэл мэдхгүйгээр л дуусъя дээ, тийм ээ. Энэ нь бүгд мэддэг кинонууд байгаа. Маш амархан кинонуудыг сонгоорой гэж хэлсэн. Тийм учраас сонгосон байхаа гэж би зүгээр итгэж байна. За. Гадаад юм гараад ирэхлээр чи би чи унш чадахгүй шүү дээ. Одоо яад гэх вэ? Гадаад юм гайг баха. Гайгүй юу? Титаник ч юм уу? За. Терминатор гэвэл юу вэ? Ингэж мэдхгүй л. За одоо тэгэл. За гэди цаг арах нь шүү дээ. За. За хин эхлэх үү? Та эхлэх үү? Би эхлэх үү? За би эхэлчихье дөө. За. Тэх үү? За. Одоо ингэх нь үү чи дээ, тийм ээ? А нөгөө сүлд гарсан кино нөгөө нэг юм гурвалжин, дөрвөлжин, бөөрийн хитэй солонгосын олон ангид. А нөгөө хаус уу? Боно. А биш та барьж гараа. Харж болох. Харц та. Хараагүй. Хараагүй. За та сүлд Netflix-ээр гараад байгаа. А тий. Нөгөө би нэр нь мэдэхгүй. Тэр нөгөө одоо бүр бүх рекордыг эвдээд байгаа. Тэр юм. Тий. Би нэр нь мэдэхгүй. Squid Game. А тий. Squid. А тий.
Одоо чи юу? Би үлдсэн үлдсэн байхгүй юу? Тэнт хав шиг хөл хорионы үеэр үлдэхгүй юу? Тэгэл тэрвэр л сэтгэхгүй юу? Тэрийг нэр бүгд үтсэн тийм. Бүгд үтсэн шүү дээ. Хөл хорионы үеэр тийм шүү дээ. Шуурсан байхгүй. Гурван руу гоожийнх нь тийм болцсон байлээ. А тийм үү. Би гурвыг нь ол үзээгүй. Гээд үзээ. Тэгээ болцсон байлчаа. Тэгээ гурвыг нь үзээгүй. Би үл үзээгүй бүр огт үзээгүй. Гурван ингэ үтсэн юм байна уу? За, та надад 5 секунд тайлбарлаж өгч дээ. 1 А энэ нөгөө одоо шинэ жил мэнжлэр их гардаг нэг жоох хөөхд байдаг нэг хитэн дээрэмчтэй гээл гэр. А юу гэдэг газараа. Яа. Муну. Э. Та дихтээс хараа 3 секунд энэ эн чи одоо нөгөө юу гээл ингээд өгөөдтэй шүү дээ. Яг тэрхүү оронд бодож байхгүй юу? Тархины хурдлал болчихд юм байна. За окей. За ойлголоо. А энэ нөгөө юу солонгос юу бэсэр гарч ирсэн нөгөө нэг юу за 4 А гэдэг нь юу юм бэ? Та би одоо танд хэлчих. Нөгөө нэг солонгосын дээр үе одоо нэг ойролцоогоор нэг 2000-ад оны үеэр гарч ирсэн кино. Тэгээ одоо бол харж байна шүү дээ. Одоо бол харж байна. Аа, эн чи юу биш юм уу? Энэ оо наа чи юу вэ? Монгол кино мөн чи хүлээсэн дээ шүү дээ. Оо. Энэ юм уу? Ий одоо юу яриа явчих вэ? Мөн чи хүлээсэн дээ гэх юм. Аа, батж яах юм. А тий, тий, тий. Тийм байх, тийм байх, тийм байх, тийм байх, тийм байх. Тийм. За яана. Би алдчихлаа. Би зүгээр зүгээр. Ойлол одоо ингээд Харин тийм байх. Эрсэлт дүндэр хойлол хамт байгаа юм чинь тэгэл. Хойлол амжилттай бол хойлол амжилттай амжилтгүй бол хойлол шүү дээ. Тийм биз. За энэ бол улан олоод нэг мөн ч хүлээсэн тэгэл болоо шүү дээ. Тийм мөн ч хүлээсэн дээ. Жирэн яг солонгосч юм биш үү? Аа гэж байна шүү дээ. Юу нь солонгос гэдэг юм. За. А одоо ингээл яг онгоцон дээр хоёр эрсэлт. Титаник ээ одоо ингээл. За, за та. За яхоо. За. 1. А энэ нөгөө нэг юм амар гон том цэнгэр амтд ингээд юун дэгоор яваддаг өөр гараг дээр очиж байлдаадаг юм. Ийм том нүтэй юм. Агаар ихлэ аватараар төгссөн кино. Аватар. Аватар. Тийм төрлийн кино олон байдаг. Аль нь юм бол та гэсэн чир аа гэчлээ. Йоо йоо. Хүүхдийн кино энэ шиг алдартай. Том жирэ. Бишээ. Одоо ерөөсө бүх насныхан мэднэ. Одоо тэгээд чихэр мэхэр байдаг. Дуу муу байдаг одоо. Пороро. Шилкочик, шилкочик, шилкочик. Пороро, пороро. За окей. Ой ээ. Юу? Энэ юугаар тайлбарлах юм бэ? Нөгөө нэг Монгол кино. За. Дээр үеийн кино. За. Наа яаж яваа цаг? Ирж яваа цаг. Йоо йоо. За ойлголоо. За за за. Дээр үеийн кино. Монгол кино гэдэг чинь хар мянган кино байгаа шүү дээ дундчих. Чи ирж яваа цаг юуг тайлбарлах байсан бэ? Гүнд би чи тоглож байгаа юм чи би яаж үү? За за за. За. 1 2 3 и. Энэ миний нэг хийсэн кино байна. Хүүхдүүдтэйгээ тагуулсан жүжигчд хүүхдүүдтэйгээ тагуулсан. Оо ямар аав тийм ч. Ингээд дайснытлэг. Бич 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 бич. Жүжигчд хүүхдүүдтэйгээ тагуулсан нөгөө мөрдөж зүрдэт. Аа тагнуулчаав. Ээ. Ээ за. За. За ойлголоо. За тань хэлж. Юутай хатантай кино дэр үе мантахач тий. Аа яа. За. Энд бас бид хатан гэдэг нь хэлж болно юм сте. Болно болно. За. Болно штэ. За одоо би за сүлэх. За сүлэх юм уу? Йой. За яа дүүлээ. Энэ бас миний нэг тоглосон кино байна. Нэг хацэл лагсаг гэдэг дүртэй Завхан аймгийн Нүмрэг сүмд. Аа юу шилүүлэх юм багш. Аа тий тий. За маш баярлалаа. Энэ Монголын гавья жижигчэн хөрлөгөө байла. Юу бас юм шүү. Та нар ч хөөрхий намайг бодоод амар амархан бэлтцсэн юм биш үү? Үгүй энэ гэхдээ хэцүү байна. Би ч хэдэн сая энэ юун дээр ямар амар алдваа. Аа нэ зүрхэн чимсэн үг дээр үү? Тий. Тий. Чи чи өөр амар солонгос соёлтой юм биш үү? Тэгээ яш. Тэгээ нэг Аз руу гарах гэдэг бүр ингээд юу атсан юм биш үү? Тийм үү? Зия. Аа надад хурлах талбаатай бас хөөрхөн баримтууд байна. Хитэт баримтууд байна. Ергөөлөж баттуулахтай найзууд болсон. А хамгийн гол нь хүүхдүүдэд намуу гэж нэрлсэн гэж чинь энэ над айгүй сонирхолтой санагдсан. Тэгээ тэр чи яг хүмүүс андуур дээ. Тэр намуунтай чинь төрөөгүй. Хөлгөөтэй нэг өдөр төрсөн. Аа за. Хөлгөөтэй төрсөн баггүй юу? Зүг за. Намуун гэд нэрийг би өгч ийсэн. Тэгээ тэр нь яг хөө тэдний нөгөө намуунтай ингээд амьдаа тэгээд улсууд ойлгохтой. Хоёр намууныг нэг өдөр төрсөн гэж ойлгодог байхгүй юу? Тэр хөлгөөтэй нэг өдөр төрсөн. Тэгээ бид тэр чинь нөгөө төрхийн үүдэн дээр тааралдаж анх танилцж ирсэн байхгүй юу? Би чинь уг хүнийг натдггүй байлаа шүү дээ. Натдггүй. Натдггүй байсан байхгүй юу? Тэгээ тэр үн чинь бас намайг
анх битэрч тэгээ танилцж байсан байхгүй юу? Түүх бас сонир шүү дээ. Тэгээд тэр үед бол манай ерөнхийлөгч маань алдартай болсон байсан юм. Ер нь алдаршиж эхэлж байсан. Тий. Би юу дөнгөж шууш төгсцсэн байсан. Тэгээд чи ямар ажил хийдэг гэсэн? Би ч одоо тэгээд мэрэгчлээ хэлэх ёстой шүү дээ. Би жүжигчин гэсэн, юун тоглосон гэсэн. Тоглоно чи байж гэж хэлсэн байна. Таныг бол тохой таних юм байна шүү дээ, тийм үү? Яаж таних юм бэ? Дөнгөж шууш төгсцсэн чинь би юунд тоглоог юм чи хэн таних вэ дээ? Тэгээ юу хийдэг вэ гэсэн би ямар тоогооч ихэлтэй байж та жүжигчл гэж байна. Та тэр үе тоогооч хийдэг байсан юм уу? Гүй гүй гэлтэй биш те. Тоогооч гэлтэй биш жүжигчин гэсэн баггүй юу? Өмнө гоо амигт хүрлээх очоод хүн амт их дайлсан байна. Тэ таарсан хүн болгонда бэлэг мэлэг өгөө засаг засаг дарагруугаа ороод за энийг бол X төцийн зүгээс надад ярьж өгсөн нэг юм байна. За би таныг содлох гэж яста ганц өрмөлөө ярьла. Тэгсэн чи за та үнэн удлааг нь сүулт нь хэлчих би тэнд яриад гээ. Тэгсэн чи засаг дарга руу ороод таны хөөрг авсан юм уу? Гүй гүй тийм болоогүй. Тэгстээ буцаж явахдаа тэрийгэ онгоцны стюартад бэлгэлсэн. Тэр ч хотлоо. За. Яг тий, тэгэл бас амдрал шттэ тий. Тэгэл нэг жахаа нутгтаа очиод нэг ажил төрөл бүтцэн тэгэл нэг 100 грам татцал явж байж нэг л хүмүүс тэгж өсгödөг өсгөж ярддаг байхгүй юу? Тэр чи айл олон жилийн өмнө. Одоо миний яг 10 жил насан дээр л болсон явдал байхгүй юу? Одоо ч би 10 жилаа болцсон шттэ. Одоо ерөөсөө тэгэл ингээл кино мэнүү хийгээл тэгэл ингээд явж идэг тийм мөрөр хүн болцсон шүү дээ. Аа тэгээ 10 жил наснд аль тэгж явахыг тэр хүмүүс тийм ээ. Таныг одоо манай хурлах шиг ийм 50 амьдралтай хүн байдаггүй шүү дээ гэж ярьд юм билээ. Асар их тийм ритмгүй их өөртөртэй амьдрал гэх юм уу да. Тэгж бас тайлбарлаж болно шүү дээ. Тэгэл тэгээ одоо би чинь яг ингээд тоглолт байхгүй янз бүрийн юмд хамаарахдахгүй тэгэхээр одоо яах юм бэ чинь ганцаараа галзуурсан юм шиг бос тоххоал эн тэнд очиход тэгээ хурууны хээ уншуулаад байлтай байж тээ тэгэл яах вэ тэгэл ер нь л манай өгтөч гэсэн хэлдэ одоо та гоё ингээд сайхан 50 амьдэр сошиал битгий хэрэгэл тэ хүмүүстэй битгий мууд тэ битгий яхраа уу тэргээл бас гоё юм хэлэн штэ өгтөч чинь тэ тэгэл одоо яах вэ тэгэл өөрөөрөө сайхан одоо энийг тайван гэх юм уу одоо маш их уйтгартай гунигтай амьдрал гэх юм уу хэлж мэдэхгүй. Гэхдээ л тэгэл хүн болгон өөрөөхөр л амьдрна л да тийм ээ. Тэгээ одоо ингээд сандраал төгдчихэл нэг юм хүн булаагаад авах гэж байгаа юм шиг гүгэд байх бай гэж боддгоо би. Ер нь хошин орлогийнхаа тайзнаас кино орлог руу шилжих танд хэрэг хэцүүсэн бай. Гайгүй. Ер нь бол яг нэг салбар л да тийм. Гэхдээ яг кино орлог аль аль нь л гоё. Ер нь л их гоё. Гой урлагийн ажил гэдэг чинь ер нь их гоё, буянтай шах ажил шүү дээ. Тэгээд яг би одоо энэ манайд нэг удаа хамгийн сүүлийн хийсэн кинотайгаар нийлээд 12 дахь киноныхаа одоо ерөнхий продюсераар ажилласан. Тэгээд 12 кино хийсэн. 12 киноны бас нилээд дийлэнх нь их гоё хүмүүст хүрсэн. Тэгэл одоо их сэтгэл өндөр явдээ. Монголын хамгийн өндөр ашиг орлоготой кинонуудын нэг болох Боолын гэрэний продюсераар ажилласан гэдгийг яг үнийг хэлэхэд бол саяхан мэдж авлаа. Тэгээд Боолын гэрэ гэдэг кино бол миний хувьд бас та нарын хувьд ч юм байж магадгүй л ах. Яг тухайн үедээ жинхэнэ бүм болж исэн кино. А яг тэр төрлийн киног тэгж гоё хийж чаддсан юм а гэдэг би Боолын гэрэнээс анхаарч ирсэн. Тэгээд Боолын гэрэ голийн даашинз тагнуулч аав, асрагч аав гэх мэтчлэн маш гоё гоё кинонуудыг аваа хурлаах хийж исэн юм билээ. Ерөнхийдөө Боолын гэрэнээс та хэр их урам зориг авсан бэ? Одоо би жишээ нь тайзан дээр тоглож байхад хүмүүс яг ингэ амьд харьцаагаар яг тухайн минут секундэд алга ташиддаг байхгүй юу? Тэр л гэсэн үг л дээ. Одоо ингээл Боолын гэрэг үзсэн улсууд ингээл өдрүүл гаалга над ирж байгаа нь одоо яг зүгээр гоёор бодоход мэдрэгдэж байгаа юм чинь. Тэгэл ер нь урам зориг ороод кинон дорыг гэдэг үтнес яас. Магадгүй ч анхны кино бүдэрсэн бол тэгээд яач ч мэдэхэр л байгаа юм л да. Таашгүй. Тэгэл мэдээж тэр бол маш том урам зориг, гоо амир гоо итгэл одоо юу гэдэг бүгдийн өгс. Чи ер нь л их тийм дорны гоё саялттай яриад хүртэл ингээд яхан тиймэрхүү тэр солонгос шиг. Би юу? За маш гоёрлоо. Үлээхээс ийм үг сонсно гэдэг чих гоё байна. Хийсэн бүтээснээр үеийнхнээсээ гоё ялгараад явна гэдэг чинь том амжилт байхгүй юу? Чамаар дамжуулаад энэ бас танай багийн залуучуудад бас бүтээрд нь том амжилт хүсье аа. За маш гоёрлоо. Тэгээд нэг хурлаах чинь нэг
киноноос эхлэхээс өмнө хуучин нөгөө дээр үе нөгөө нэг шинэ үеийн хошин шогоор бол анисийн үеийг бол амар мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээд энэ нөгөө нэг архичин гэдэг нэг хошин шогоо гэдэг нь дээр үе. Тэгээд яг тэрүүгээр нөгөө нэг манай найз нар ч юм уу манай үеийнхэн бол бүгдөө тэрийг үзээд инээгээд тэр үг үсгийг нь алдахгүй яадаг байсан бохгүй юм. Цээжлээд явдаг байсан. Тэр ч одоо хэдэн онд дээр одоо 2000-ад оны үед те 90-эдээс 2000 жоохон гараа оны үед байхтай. Тэ бид нар ч нөгөө шинэ үеигээл одоо түрүүн би хэллээ шүү дээ. Яг л одоо гоё 10 жил насан дээрээ явсан. 10 жил насан дээрээ одоо хийж бүтээж явсан үеийн бас гоё дурсамж миний бас амьдралын гоё он жилүүд. Одоо хүмүүс өшөөрлөгийг янз бүрээр ярьдаг. Тэгээ яг хүмүүс таалагдах байж болно, таалагдахгүй байж болно. Гэхдээ надад бол хамгийн гоё төрөл. Ягаад гэвэл би тэргээр амьдралаа эхэлж байсан. Миний амьдралын гараа яг тэр тайзан дээр тэр төрөлд байсан учраас бол би миний хувьд бол хамгийн гоё төрөл. Хүнийг инээлг нь чих буянтай л гэж би хувьда бодож явда шүү дээ. Өөр ярьчаад өөрөө алга ташиж байгаа. Тимхэн тимээ тэгсэн өөрөө ирэхгүй та нарыг дагаж ингээ алга ташаад та намайг солонгос гэдэл байна л да. Аа яг хатж байгаа. Таны бас нэг ийм их гоё зүйл байна. Монголчууд маань бас энэ жүжигч нь бараг л монгол жүжигчнээс ялгаагүй айртай да. Тэ энэ жүжигчинтэй олцсон байсан. Би яг үнийг л хэлээд энэ жүжигчний нэрийг та сайн мэдгэв үү? Энэ жүжигчинтэй бүр зорж уулзсан юм. Би охинтойгоо, бага охинтойгоо явж ирсэн. Дамт өнөр дамжуулаад тэгээд уулзсан. Тэгээд уулзаад яг уу ажлын санал тавина гэх юм уу? Бас нэг тэ бас л нэг киноны л ажиллаар л тгий гэдэг далд бодолтой очив. Тэгээд уг хүн бол намайг үнэхээр авч хэлцээгүй. Тэ яг үнэ. Одоо бол би ч одоо нэг айпадн дээр Охноро хамаг ингээд тоглосон киноны трейлер, мэрэлэр, реклам энтрэ ингээд бэлтчихэд энэ өвгөн дээр очисон байхгүй юу? Тэгээ би одоо ингээд танд санал тавья. Монголд гоё кино энэ та очиод ормор энэ трэ гэд. Том гүрний том од жижигчин болоод тэгдэмүү яадэ одоо тухайн үед би бас яхан сонцон бодолктой явж байсан болоод тэгсэн үү? Тэгсэн үү? Сонцон бодолктой явж байгаа юм уу? Сонцон бодолктой явж байсан. Тэгсэн үү яасаа? Үнэхээр миний трейлерийг ч үзээгүй. Би ингээд бэлтэж байгаад ингээд тавьсан чинь нэг юм гиснэ. За за өөр юу вэ? Аа хаа да гой хоол захиалын энтер гээл ингээд тэгэл ингээд өөр шал энгийн юм яриа л. Тэгэд яг энэ өвгний ярьж байгаагаар бол би амьдралдаа маш их ажилласан. Одоо би гой амармаар байна. Тэ одоо Солонгосын засгийн газраас авсан өх одоо авах ёстой бүх шагналыг би авсан. Тэгээ одоо би гэртээ ганцаараа байдаг өгшин маань өнгөрцөө одоо би бол зүгээр л сайхан тайван амармаар байна гэсэн. Ийм яриад юу ажил мажил тэгээд яг хоёр удаа уулзсан сайхан хоол унд идэл сайхан л хүн байлаа гоё яриатай өөрөөтэй. Ажил ярихаар л дараа болъё гэл тэгэл үнэхээр ажлын нөгөө их ачааллаас тэгдэм үе яа дээ. Төр зурч гэсэн сайхан байх гэхлээр л одоо би очил ажил ярих гэдэг нь шүү дээ. Тэгэхээр л одоо хаанаас хин гараад ирсэн одоо мэдхгүй шүү дээ намайг. Бид Монголд хүрээд ирээ 7 хоног сайхан амар үгүй байгуу би очихгүй. Амар хүүтэн би нэг удаа очиж ирсэн энтер гэл тэгжилээ. Маш энгийн хүн байлаа гоё хоол идээл. Тэгээ дараа нь ингээд юу асин? Хоол идээ тооцоо болох гэхэд тэгээ би тооцоо өгсөн чи энэ хүн их ууралж ийлээ. Тэгээ энэ солонгосын чинь одоо танай солонгосын. Тэгээ ёс сайшил байт юм биш үү? Ахмад настай тэгээд гоё алдар нэртэй хүн бол ингээд дүүний залуучуудаар тооцоо хэлэхэд их дургу байдаг гинэ. Манай монголчууд нэг зочны хүнддэгдэг тэр хамаагүй чи солонгос оронд байна гэт тэгэд хэжлээ. Тэгээд би нэг уулзсан танилцсан тэгээд намайг яг уу дараа нь кинондаа өрсөн тэгээд би тэр үед нөгөө ирцэн хойно болсон учраас очиж чадаагүй. Дараа нь одоо энэ юнивэшнд байсан киног нь үзсэн. Тэгэл гоё кино байлаа. Одоо бол яг уч хөрөмсн байгаа бас очивол уулзна. Хүрлэх нэрээ ямар нэгэн алкогол хэрэглээгүй 8 9 жил болж байгаа гэсэн. Тэг яг би бол уудаг байсан шүү дээ. Зөндөө уудаг ус. Тэгээд бас онгроч бай, загсууч байж тэгээд хүмүүс ч бас ингээл ганц нэг үгэнд хөөрөөд их уудаг ус. Тэгээд одоо уухан болцсон. Амар хордлогонд ороо. Тэгээд боливул болчдөг л юм байл. Тэгээ нэг 9-10 жил болж байгаа хэрэг нэг ч амсаагүй. Тэгээд болдөг л юм байл. Ам нэвэл уушигнэ гэж тэгээд хэлүүлчих юм чинь. Тэгээд зүгээр бүгдээрээ айхнаас одоо энэ муха эдэнэс татгал зяа гэж бас урайлчи. Бас яах вэ? Миний
Монгол тошин уртлаг өгдөг байсан шүү дээ. За. Тэгэд яг яаж ингэ хүмүүс ингэж хүлээж авсан бэ? Яг бидний Ахмад үегээд бас мундаг их хошин уртлагийн одоо төрлөөр явдаг их мундаг олон жижигчд бидний дээд үеийнхэн байсан. Одоо жишээлбэл та нарыг мэдхээр Сосор Ормах, одоо Талигч Баачка, Алиалагч Баачка ах, одоо Батцын ах, Чамжилуугч, Туяа ихч энэ төр гих мэтлэнгийн одоо тэрнээс дээдлийнх нь бас зөндөө олсууд байсан. А яг хөө тэгээд нийгмийн одоо захиалгаар гэдэг юм уу одоо нийгэм өөрчлөгдөхөд одоо нэг нийгэмээс нөгөө нийгэм рүү одоо чи 90-90-д онд чи шилджсэн шүү дээ. А тэгэл тэр үед чинь зах зээл рүү орж яана гээд бүх юм өөрчлөгдөж явах тэр үед чи одоо хошуу урлагийг үзэх одоо цаг үеийн таатай цаг үеийн нэрсэн гэдэг юм уу. Тэр үед л одоо манай үеийн нэг хэсэг залуус сууш төгсөөд яг л энэ төрөл рүү орж яг цаг үеийн тохироо нийлсэн болов гэж боддтой. Тэгээд тухайн үед бол үзэгчд бол их дотноор хүлээж авдаг, маш их үздэг. Одоо бид нар ч их ачаалтай ажилладаг тийм байсан. Эо, таны нөгөө автаа өнгөрүүлсэн хамгийн мартагдшгүй сайхан дурсамж нэг ярьж өгч болох уу? Манай ав чинь жолооч хүн байсан. Мал эмнэлгийн жолооч. Тэгээ би тэр мал эмнэлгийн дуудлаганд явгангуут нь дандаа машинт нь цуг явдаг байсан. Хуучны беж ярьвэс гээд та нар мэдхгүй дээ. Тэгэл тэр 69-нд байсан явдаг байсан. Тэгэл заримдаа хичээлээ таслана. Хичээлээ таслаад явна. Тэгэл аав харангуйта яасан хичээл яасан гэж чөлөө автсан гэх. Тэгэд аавч бас ерөнхийд нь тасалж байгааг бас гадралдаг. Тэгсэн мөртлөө оо чөлөө автсан уу гэж явж идэг. Одоо ингээд бодоход бол хүмүүс ингээд энэ байсан бүх мөчн л хамгийн гоё байд юм байна лээ. Бүх л одоо тэр нь одоо их дэндүү гоёсэн тэр нь явтаа гэдгүү юм байл. Бас бүх одоо загнуулж байсан хүртэл нь л одоо ингээл өгүүлдэг тийм л юм байлээ. А кино урлагт ер нь спонсор хийх байгууллагууд ер нь спонсоруудын үр нөлөө хэр их байдаг вэ? Ер нь кино урлаг руу бас хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс хэр их байна вэ? Бага бага. Гэхдээ миний хувьд бол аль болохоор өөрөөрөө л хич өөрийнхөө одоо юмыг л өөрөө зохицуулъя л гэж би бодож явдаг. Аа тэгээд ямар нэгэн газраас одоо хариуцлага үүрээд ингээд мөнгө босгоод явна гэдэг бол нэгдүгээр тийм чадвар алга, хоёрдугаар хүн өөрөөрөө явах шиг хамгийн их жаргал байдгүй юм бэл. Яг өөрийнхөө санаагаар өөрөө яваад тий ингээд багаан өөрөө чалленжуулаад явна гэдэг бол хамгийн том одоо хэний ч өмнө хүлээгээгүй том хариуцлага ирдэг юм бэл. Би магадгүй одоо ингээд нэг том компаниас мөнгө авах юм бол тэр миний мөнгө биш шүү дээ. Тэгэхээр зэрэг ажилтаа дутуу хандна. Тэр төргүүн надаас гараагүй юм чинь гэдэг ч юм уу те. Өнгөрсөн бүх хугацаанд би өөрөөрөө явж ирсэн. Би хойшдоч өөрөөрөө явна гэж би боддог. За маш их баярлалаа. Гэхдээ ер нь энэ дашрамд дэлхэд Монголын кино урлаг их илүү их гоё шинэ хөгжлийн шатанд очиосой. Ингийн тулд бас юм том чадaltaй бяртай олон танигдсан том компаниуд бас Монголын кино урлагийн уран бүтээлчдийг одоо боломжоор нь дэмжээрэй гэж би бас та нарыг хүсэж байна. За маш их баярлалаа. За тэгэхээр бид нээр өнөөдөр дахиад нэг зочин өрлцөн ирэх хэвээр. За ингэж та мэдчихлээ бас. Манайд нэг удаа кино үзсэн. Тэгэхээр чи зарим юм нь бас ингэж анхдагчаар байх байх шүү дээ. Тийм биз дээ. Та хин орж хэм мэдчихэж байгаа юм уу? А мэдхгүй. Би гэдэг яг саяны царайг нөгөө нэг хүрлээ ахын киноноос хардаг, хошин шог дээрээ сардаг царайг бүр яг ингээм амдэр нарлаа шүү дээ. Оо таа гэж зэрэг амжуул. За окей, бүгдээрээ төгөллөө. Дараагийн дастаа хүлээ авцгаая. Энэ болвоос манад нэг удаа киноны гол дүр үжин гөрж байна. За сайн уу чи? За байшаа зовоор. За манад нэг удаа кинонд үжин ямар дүр ихтэй вэ? Гэр бүлийнхээ арай гайгүй ухаантай дүр нь тоглосон. Зөвхөн их ухаангүй дүр гэсэн шүү. Нөгөө хэд нь бол жоохон яа юм уу те? Арай амир хүмүүс. Амир хүмүүс. За тэгээд айлын баг охин тийм дүр тоглосон. Дүр хурлах кинонда ингээ та өөрөө дүр бүтээсэн үү? Би зүгээр жижиг нэг одоо нэг кинон дээр байдаг шүү тийм ээ театр дээр оролцсон тоглогч гэдэг юм байдаг шүү тийм ээ тийм оролцсон тоглогчоор оролцсон кино уран бүтээл хийнэ гэдэг бол амар цаг үе
сургыг мэдэрч явах хэрэгтэй гэж би боддог тийм ээ. Одоо энэ цаг үед ямар санааг хүмүүст хэлвэл илүү их хөрхөө. А энэ кинонд хэнийг тоглолвол үзэгчдээ сонирм байх уу гэх тийм. Одоо ингээл тарихны заацаараа сална шүү дээ. Ингээд оюуны бядан шалгана шүү дээ. Одоо хэн тоглол энэ кино илүү их гоё одоо зах зээл борлуулагдах уу, хүмүүсийн сонирхлыг татах уу гэд ингээд олон талаас нь бодоод байхад бол энэ хүн байсан байхгүй юу? Энэ манай үжим болвол зөвхөн одоо тинейжрүүд ч гэлтгүй те өсвөр насныхан ч гэлтгүй маш олон хүмүүс бол үжинг мэддэг бас үжингийн сошиал хаягууд нь бол нилээд хүчтэй тийм маш хүчтэй. Тэгээд хэдий бас шинээр гарч ирж байгаа одоо залуу жүжигчин гэж явах уу, юу гэж явах уу? Тэгэж шүү дээ. Одоо ингээл тий залуу жүжигчин ингээл тий залуу жүжигчний хувьд гэхэд бас даган дуурайдаг хүмүүс маш олонтой юм үзэсгэлэнтэй бүсгүй байгаа. Тэгээд тий үжиндээ бас бүгдээр баяр үргээ. Тэгэхээр манад нэг удаа киног үзэх таны таван шалтгаан хэлээч. А мэдээж яг миний хажууд сууж байгаа энэ үжинг үзэхэд бас яг эдний үеийнхэн тийм ээ. Эдний үеийнхэн одоо энэ Instagram, сошиалын TikTok-ийн сонирхдаг бүх одоо дагагчд нь нэгдүгээр шалтгаан байна. Хоёрдугаар шалтгаан одоо үжингийн ээж тоглосон X дүүцийн онон гэж байгаа шүү дээ, тийм ээ. Оно одоо бүтэн амьдралаас хойш юмд ороогүй байж байгаа тэр бүтэн амьдрал гээд олон гэд кино бол хүмүүст маш их хүрсэн. Тэгээ оно энэ дэр шал өөр дүрвтэйсэн. Ямар одоо бядтай, ямар тэнхээтэй тим жүжигчин байна вэ гэдгийг одоо бас харах хоёр дахь шалтгаан байна. Гурав дахь шалтгаан бол одоо ингээд хүмүүс ингээд ковид гэдгийг одоо айдас юм бүх боломжийг хааж байна гэдэг талаас биш. Ковид байсан ч бид нар гоё илүү жаргалтай байж болно. Өлөө их өшөө их боломж байгаа гэдгийг харуулж болно гэдгийг бас үзэх тийм шалтгаан байна. За дөрөвдүгüрт бол одоо 2-3 жил хоригдсон улсууд бас тийм ээ кино театрт очоод юм гоё хувц өмсөод хүмүүсүүдийн ингээд амьд харьцаанд донд ингээд ороод ингээд бас кино үзнэ гэдэг бол тийм ээ бас ийм шалтгаан байна. Тав дахь нь бол одоо ийм гоё хүчрэхэг баг бүх насныхаа одоо энэ одоо хамгийн залуу нь энэ байна, хамгийн ахмад нь би байна тийм ээ. Одоо би тэрийн дунд одоо бүх насны уран бүтээлчд оролцсон одоо шинэ кино шинэ гэдэг утгаар нь үзэх юм тав дахь шалтгаан байна л гэж би хэлмээр байна. За маш их баярлалаа. Ингээд манад нэг удаа киног та бүхэн 10 дугаар сарын 22-наас хойлоо бүх кино театруудаар үзэх боломжтой шүү гэж хэлмээр байна. За одоо надад нэг гой санаа. За гээзэн ширээс очих. За хааш гоё жоох. А тэр хойно одоо хааж явах уу? Хааж явах уу? Одоо бас яах гэж байна та. Одоо нэг баларсан юм хийнэ бүгдээрээ. Хүрлэх хиттэй үлээ. Чи зүрх нь амын зарлаа. Тэгээ тардив л тээ. За тий. За тий вэ тий. За 16 настай өөртөө захаа бичнэ бүгд. А за. Чи өөрөө бичих юм уу? Би өөрөө бичнэ шүү дээ. А за за. Бүгдээрээ зэрэг бичнэ. А гэхдээ энэ ингээ шүү. А. Би бол тэр гэж нэрээ бичихгүй. Сайхан биччихнэ. Тэгээ ингээ доош нь харуулж холж яваад нэг нэгээр нь суглаад унших юм. А за. За. Тэгээ яа нэг та нар миний бичиг хэвийг гаргадаг байгаа юм. Зайн гаргахаар бичнэ шүү манайха. Би хараад шиг яах гэдэг нь юу гэж үтсэн байна нэг дагуулаад тий хуулаад нэг харьцаад биш чи гэж бодоод байна шүү дээ. Оо би зүрх зурж байгаа бөхсөл зурчлаа. За за яах вэ? За болцсон уу? Болцсон. Миний за. За энийг ингээд ингээд за аваарай. А бид нар нэг нэг нь хамаагүй. Хамаагүй ингээд авчих. За энийг. Өөр өөртөө хаа. Өөр хөгөө л авчих болоо. Чи баг өөр хөгөө л авчлаа да. Үгүй байна уу? Хата. За, за би энийг авчи. Одоо би энийг авчи. За. 16 настай өөртөө захиа өчхөөсөн бол юу хэвсэн бэ гэж. Одоо яах вэ? Тэгэл унш шít. За, би эхлэх үү? За, тэг. За, тэг. Одоо харахад 16 үчин чи 17 тэр. Ингээд хэлчих юм уу? Амар мэддэггүйгээд амар одоо харах. Одоо харахад гисэн байна за. Одоо харахад алдах зүйлүүд залуунаас нь зөндөө гарна.
За тэр болгонд шаналж готрохгүй маш өөдрөг инээж яваарэ. Сурах мэдих хийж бүтээх зүйлдээ их цаг зарцуулна шүүл гэж хэлээ да гинэ. Бүгд бүтэн нэг жил ухаарсан зүйлээ битсэн. За та би явах юм уу? За. Энэ ингэдэг бол болтой юм байна да. Анх хоёроо та хичээлээ тасал сагсны бэлтгэлд ордгоо болох уу? Хаа хаа. Мэргэжлийн зөв сонгосонд баярлаа гэж байна. За за за. А гэдэг юм шиг байна тийм үү? Аха. За чамд хэдэн зүйл хэлмээр байна аа. Энд мэдээж энэ настай хүний юу вэ? Оршин дүүрэн байж байгаа юм шиг байна тийм үү? Хиний хүчинд хэн басна өргөл санаж аав ээжийн ачийг санаж тэднийг бурхан мэдшүтнэ. Найдаа мэрэгчлээ ханаа зөв сонгоорой. Арх тамхинаас чадвал хол байгаарай. Сайн хөдөлмөрлөл. Сайн хөдөлмөрлөл. Сайн хөдөлмөрлөл. Ирүүл байгаарай тэгэл болоо. За мэдээч хүрлээ ахих байх тийм. Настай хүнийх байгаа үст. За энэ үжингийнх юм байна. За нөхөр мэрэгчлээ зөв сонгоно. Чин бий. Ау. Яаж бодсон би гэж тааштай чи яа. Үжин чи түрүү юу гадаг байсан бэ? Тэгээ доо чи юу үнси юм уу үжин юу гэж бэ? Би. Юуга битсэн тэгээ. Үнжи гэж байгаамаа үнжи. Үнжи гэж байгаа. Тааш одоо зөвлөө үнжи. Үжин гэхийг унших гэдэг. Үжин гэд үнжи гэд энэ гайхлаа. За. За нөхөр мэрэгчлээ зөв сонгоно шүү. Цаг нь болоогүй юм цаг нь болоогүй л байдаг юм шүү. Өө нэрэ нохоо тижэх буруу шийдвэр байсан шүү. За за. Тэгээд алдаж байж л сурдаг юм шүү. Үнжи. Тэгээд үнжи гэж хэлсэн шүү. Солонгос ороолаад. Тэгээд та наачаа солонгосч байсан. Эсвэл харуулахгүй би бол зүрх зурх гэж үзсэн. Зүрх. Бараг л бүгд зүрх гэж харах уу та нэг хардаа. Үнжи машины дугуй юм шүү. Гэвч дугуй шиг л юм байна шүү. Дээдлээс нь хадаас зооцсон дугуй шиг харагдаж байна. Яа зүрх гэж харах юм бодгоч юу. Тэ томоо хадаас зооцсон дугуй шиг харагдаад байна шүү. Би тэг жил харах юм байна. Дугуй л юм байна. Наач юм зүрх бол харагдахгүй. Энэ зүрх шүү. Зүрх л байна шүү. Тэ эсвэл дундуур нь яг хувааж байгаа бөөгөө торт шиг. За за маш их баярлалаа. Ингээд энэ болон болоод 16 настай өөртөө загт бүчих болон байлаа. Мэдээч хэрэг энэ удаагийн зочид маань Монголын гавайд жижигч хөрлөхөө аман үжиг манай гээзийг үлдсэн ирсэн байгаа. За ингээд бүгдээрээ дараагийнхаа буултандөө орох цаг болсон байна. А тэрний өмнө би нэвтрүүлгийнхаа спонсорыг бас нэг жоох рекламад чих. За тэгье. Тэ ч хүний л амьдрал шүү дээ. Амьдрал. Манай нэвтрүүлгийн хамтэр. Амьдрал шүү дээ. Манай нэвтрүүлгийн хамтарчаар Seco хамтраа ажиллаж байгаа. За тэгээд энэ цагийг надад бэлгэлсэн. Манай Seco-гийнхаа. А за за. Энэ удаагийн дугаар дээр энэ цаг маань яадаг вэ гэхлээр зэрэг хөдөлгөхлөр өөрөө цэнгэлэгддэг. Тэг ямар нэгэн байдлаар одоо нэг батарей хэрэглэхгүй ингээд ямар нэгэн байдлаар хүн өөрөө хөдлөж ил байх тохиолдолд өөрөө цэнгэлэгдэж идэг тийм. Одоо энэ зонцлогтой хүн бол ерөөсөө эжээч цэнгэр суухгүй нь шүү дээ. За тэгээ маш их баярлалаа Сайкогийнхаа хамт олонд гэж та бүхэнд хэлмээр байна. За тэгээ дараагийнхаа болтолоо очихоо. Энэ юу вэ гэхлээр зэрэг өчигдөр манай үжин маань Гэзити хамт нэгэн пранкийг хийсэн байгаа. За тэр пранкийг одоо бүгдээр шууд үцэцгээе гэж бодчих. За сайн байцгаана үзэгчдээ. DJ Гэзэг байна. Тэгээд өнөөдөр Санжаа шоуны гэзгийн болон эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид нэр улсын эхлэлгүүрийн 3 давхурт байна. Сайн байцгаана уу? Үжин байна. Үжин бит хоёр янз бүрийн юм ярьж хүмүүсийг ямар хөө реакшн үзүүлэх нь Фрэнк Маркийн нэх гээд ирсэн байна. Гэзгийн болон тавтай морил. А газ энэ шиг жоохон. А газ энэ шиг жоохон. Яа? Госгандас эднүүдэд өрлөх. Яарэ. Сэрэрэ. Яа? Мухац хэлчихсэн шүү дээ. Байна уу? Аа. Тий, тий. Аа. Ааруу дээ болоо, ааруу дээ болоо. Аха. Аа, байна уу чи? Байна, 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 байна. А инструктор өгч явж байна уу? Тий, над руу. Мах дууссан шүү дээ. Мах явуулаарай. Анаахан сайн сайн. Танаахан сайн уу? Аха. За, за. За. А байна уу? Аа. Мань харин од болмоор байна харин. Уукагаар дуулуулаад тэгээ камертоны болдог клипэнд нь тоглуулчихъя л та. Тий.
Клип хийгээл. Тэгээ уукагаар дуулуулчих. Тэгээ болдог тоглуулаад хэдүүлээ. Муха царилчихсан. За, сайнэгт баларсан юм болоод байна да манайха яанаа. Энд ч аа хэцүү байна энэ ч амар хэцүү юм. За, дахиад нэг нэг од болохоо нэг яриадах. Амар туутай яриа яваадс. А байна уу? А байна уу? А. Мань өөр таймер унгадаг болоод их юм. Одоо бас ярь мань унгах гал байна яах вэ? Ойр тэр амар өмхөн унгадаг болоод их юм. Тэ. Чиний хас амар унгаад байна л да. Унгадаг болчихсон гэсэн чинь урд байсан нэг охин бүр амар хурдан зайга авсан байж. За одоо тэр яах вэ? Таны хэлц за. Яна нэг бүгчтөр эрэг гарсан. Харин тийм ихтэй зүгээр гадуур яваа зүгээр л энэ л таа. Төвнөө өгч бүтсээр янаалгаад ёо. Аа нэг нь эрэг гарсан. Харин тийм. Бүгчтөр бол хойлоо уулцсан шьд. Үн чи харин жаргалтай юм байна. Хүмүүсийг ямар реакц гарах нь гэдгийг хараад. Ааши миний айлын. Оо шин. Аа хитэн байла. Бэнэ, бэнэ. Ой нэ за яах вэ? Юу ч төс шинжилгээ өгсөн ахгүй юу? Тэсэн чинь эрэг гарцсан. Аа. Мастер өгөө гадуураа зүгээр юм л байна. Оо. Бүтсээр анаасаад байна. Цусаар анаасаад байна юм тий. Ингээд анаа цусаар анаалах юм бах та. Гарандаа та нар зинэгээр гарандаа. Та нар хагсан бямб гарагны бямб гарагийн орой синегээр гарнаа заяа өөрсдөө хана. Яа анда мэнэ 3 найдтайгаа ээж баригдсан. Тэр аа гэрээс хөөцөн. Одоо яах вэ? Таад очих уу? Харин тий уулын 3хан шт. Нэг хайм өмнө шиг 5 найдтай байгаад байгаа ш. Тэ. Харин тий ээж тусахгүй ш. Тэний юм. Харин тий. Ногоо тий заа. Тийм ээ энэ санжаа шоу гизгийн болтон цахилгаан шатны Франк. Яа байна уу? А хаби эрэг гарсан. Хүчтэй шинжилгээ өгсөн чинь. Тэгвэл өглөө амар цусаар юм бод хэмээлгээд. Тэгээ амар би өвдөд энэ яах вэ? За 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 тэгээд манай өнөөдрийн бол маш амжилттай боллоо. Манай үүж орлоо. Тэгээд эргээд студиэд уулзцгаая дээ. За маш гоёртой энэ бол манай шоуны пакэж гизгийн хэсэг байлаа. Тэгээд хамтран оролцсон үжиндээ гээдэд маш их баярлалаа. Ямар хөө байсан бэ? Гоё юм биш үү? Чи өштэй тий. Өштэй амар юм лээ. Тэгээ хүмүүсийн тэр яг авч байгаа тэр чиг амар бодиттой үннээр авч яаж штэ. Гоё амар гоё юм байна. Одоо бол зөндөө гоё санагдлаа. Тэр аа гэдэг тэр бас амар уу. Ааруулаа болоо мах явуулаа. Тий. Мах дууссан шүг. Амар хараад байгаа чи тэ амар тийж тий. Мадрил юм да. Мадрил гэдэг. Та явж исэн чи таны хажууд байгаа аа эрг гарсаа аа цус мос гэдэг яах вэ? А бас тэгэл эвгүй штэ. Бас тий. Бас тэгэл ингээл нэг адаг гараа нэг хараад нэг хагас алхам холдох байлгүй даа. Зүгээр өөртөө хайртай юм чинь. Аа. Надад л амар хэцүүсэн. Би өмнө нэг юм пранк төр хийж үзэж байгааг байхгүй. Тэгээд амар сандраад тэгээд яг гайгүйсэн. Тэгээд яг хөшөө мос болохоор энийх амар шууд үзүүлчихлээ реакшн болохоор. Ингээл цохтож мохтаа л ингээл амар хараал. Залуу хүмүүс ингээд ч мэддэггүй дотроо бодсон баха. Аа. Үчин чи өөрөө сайн нөө кинон тоглоод бас тодорхой хэмжээнд нүр хагасч байгаа гэж би бас бодоод байгаа шүү. Угаасаа анх эрэхтэй л эн чинь бас амар тийм өөртөө ихтэлтэй бас тийм охин ирсэн шүү дээ. Альва юмны гин удам гэж байдаг байхaltaа. Их чин бас мундаг жижигч шүү дээ. Үе эзэлсэн шүү дээ. Үе эзэл. Яа, үе эзэл. Хүний чи ер нь альва юмны чин хүнтэй харилцсан харилцаа гэж их чухал гэж боддоо шүү дээ. Үжин чин жоохон орж ирэл манай багт орж ирэл бүх хүнтэй ахаа ихчээ. Тэгэл бүгдээрнтэй нэг хизээний бүр олон жил найдалцсан юм шиг. Би ч юм уу дээрээс ажиглан штэ бас энэ баг яаж бүрдэж гэнүү, яаж гэнүү. Тэр чинь бас киноны хувь зэнт их нөлөөлдөг учраас
Тэгэл үжин одоо ингээд сошиалын үжин гэдэг нэг жоох охоо орж байна. Энэ хүн яах нь уу гээл. Яа л дүүн бид нартай бүр олон жил болцсон юм шиг амар гоё дотн харьцаатай дулаахан байгаа юм чинь. Тэр нэх гоё байсан. Мундаг охин байлээ. За тэгээ үжиндээ бас бүр амар гоё гоё кино одоо те. Том том дөрүүдийг бүтээгээд ингээд гоё гарааг нь нэгтэлж гисэн. Хүлээх та маш их баярлаа. Тэгээд гой гой кинонуудын дүрийг бүтээгээрээ та ч гэсэн цаарт хамтарч ажиллах байх гэж хэвээр бодчих. Тэгээд сайн фрэнктэй нэг ганц юм нэг манай үгчин айгу дуун айгу айжвах нэг нэг эрэг гарцаа энэ дээр юм ирэх гэдэг би яг өчтөр хилээдсэн хөх жоохон чанга ярихгүй байхад наа чи сонсогдохгүй байна микрофон чи яахгүй байна гэдэг. Тэгээд нэг тийм хөө дууны асуудал жоохон гарснаас зүгээр бостонч байгаа айгу. Гэхдээ та бас нөгөө нэг юм чинь эрэгтэн юм чинь тэгэл чангаар би угаас чатгаар альж гарсан шүү. Гэхдээ чи нэг 1000 энтэн микрофон зүүцэн байгаа юм чи нэг жоох тэ аа сайн нэг эрг гарчлаа гэж марчлаа тэгэж ярихгүй нэг энэ хүндээ байна уу эрг гарчлаа ингээд нэг өд нь хүмүүсэн сайн хүлээж авч чадахгүй байгаа байхгүй бас тэн дээр нэг бас нэвтрүүлгийн нэг техникийн асуудал дээр бас нэг жоох нэг тийм хүм гарч дараа монтажн дээр нэг жоох тэгэх таал чанга тоотой юм билгүй тий. Гэхдээ чи тэгээд гэхдээ энэ Охтуд ч бол тийш тэгэн шүү дээ. Бас эмгтэй хүн чинь нэг ингэж ярьж яаж бас гоо сайхан болно ч дээ, тийм ээ. Тэг жоохон чангал ярьсан л зүгээр л байсан та заах. Тэггүй. Тэг би боллоо. Боллоо. Давайч сууж сууж. Орлц. Тэгс. Чи орлц. Яах вэ? Чи тэгэл За яах өнгөрсөн юм чи тийм ээ. Жохон нөгөө хүүхдүүд чинь хүний үг сонсч чадахгүй тэгэл уурлаа л. За түр зөксөөч зөксөөч. Түр зөксөөч. Йоо. Таир одоо худлаа юу надад тоглоод байгаа юм шүү. Нэ. Энэ хоёр надад тоглоод байгаа юм шүү. Тэ худлаа уурлж муурлаад. Гүүхү. Гүүхө үжин ингээд нэг хүний үг даахгүй юм биш. Я гээд эхлээд бол яха авсан та. Авсан уу? Авсан. Амар авсан. Тэгэхээр өнгөрсөн юм чи юм чи гэдэг сайн авсан. Иргэд таарцсан уу? Тий, тэгтээ гоо яха ер нь дараа нь ингээд бодсон чинь би яг нөгөө өнгөрсөн яг энэ дээр бол яг байдлыг авсан. Тэнгүүт яг дараа нөгөө өнгөрсөн зураг авалтын үеийн ингээд эргүүлээд ухраага бодсон чинь үчин бол тэгээд нэг юм зүгээр нэг жижиг хужиг үйлбэр дээр ингээд гараа тавьчих охин бишээсэн баггүй юу. Яг тэр бодогдоод хайр надад тоглоод байгаа юм биш үү гэсэн чинь ороод ирлээ. Эхлээд бол амсаа үнэмшилтэй юм бэ. Би барасаа өөрөө ингээд дотор палтал гээвчлээ шүү дээ. Гоо яхаа. Эхлээд бол яарсан. Тэгтээ дараа нь ингээд дараа нь бодсон чинь бас арай ч ингээхгүй байхаа л гэдэг. Эхлээд нэг авсан. Авсаа өнгөрсөн заах үү өнгөрсөн юм чим чигээд бас эхлээд л авсан л да. Авсаа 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 авсан шүү дээ. Баасаа баасаа. Бултал авсан шүү дээ. Баас нуу. Баас баас. Гэрээ. Энэ бол мэдээч хэрэг манай жанч маань бас хүрлцэн ирэх хэрэгтэй байж байгаа амжаагүй. Зөндөө их ажил байна. Тэгээ жанч юу? Чи одоо энэ киноны гол дүр тоглож байгаа. Хоёрдугаар найруулагчаар явж байгаа. Бас одоо гүйцэтгэх продюсер гээд юм одоо айгүй их ачаалттай байна шүү дээ жанч юу чинь шүү дээ. Мундаг залуу шин. Жанчвийн маань оронд гизэг орж яд маш үнэмшилтэй явлаа. Чи чи жүжигчин биш гэдсэн. Яа хаана байна? Жүжигэл чаддгүй гэсэн хаана байна чи? Ганц хоёр өгөн штэ. Аа, гүн штэ. Гүн ваагаад байгаа юм штэ. Тэгээс бид гөрөө энэ талаар бас ярилцж ярилцж чад гарч ирсэн. Тэгээд бас тийм байна. Их анжилтаа явж байгаа сүйдээ жоохон фэлт чи. Аюу сул дуурсан биш тэ чи. Яах гээд. Аца аца. Бац. Хариугаа харж. За за тэгээд кино маань 10 сар 22-наас ахвуулаад бүх кино театруудаар. Тэгин бүх кино театрт. Би урилгыг нөгсөн ч мөнгөд л үү. Аа. Солонгос солонгос. Солонгос соёл. За үжингийн хувьд Миний өнөөдөр урилгыг сэтгэлээ авсанд маш их баярлалаа. Би амар баяртай. Хүрлэхтэй. Ээ чи тийм дүү шүү дээ. Яг энэ дээр болохоор яг байгаад батгүй байхаа та өстой гоё гэдэл жанчуугаа жанч байхаа та гоё шүү гэдэг. Адууч. Адууч чамаас хариугаа хоёр удаа.
Бид нар ч кино багаараа хүрлээ хайх зургийн дондор ирэнгүүт ингээд хүүхд аав ээж нэрч байгаа шиг баярлалт шүү дээ. Их багш гэж. Яа. Тэгээд би нөө нэг 100 надад нэг 2 3 киноны уншлаг уншлаганд яваал тэгэл корона гэл болол гэсэхгүй юу. Тэгээ би за зимний ерөн кинон тоглох хөтлөө юм байна дөө гэж бодцсэн юм. Тэгсэн чинь нэг өглөө залгаалж энэ цагт алхал хүрээд иргээл тэгэл шууд хүрлээх чинь кино яжаа гэл. Тэгээ би шууд баярлал тэгсэн чинь шууд тоглохолоор хүү ийм амхан тоглолт юм болов намайг ингэ шалгаж малгаж авахгүй байсан юм бах та гэд. Тэг манаа хүрлээх надад амар сайн. Найртах. Охтуудтай хайцаа сурцсан байгаа шүү дээ. 2-2 охинтой юм чинь тийм. Чиний аргыг бол янз бүр болж байгаа шүү дээ. Аа тийм уу. Надад төлөвлөсөн баярлаа. За бас энэ тоглолтод баярлаа. Тэгээ угаасаа бид хэд яриад мөөжиг манай найруулагч тэгээ жанчу 2 дугаар найруулагч бид хэд яриад оператор төртэйгээ яриад угаасаа энэ охиныг авчи. Энийг аваад тоглолч энэ чадна гэдэг мөөжигч гэсэн тэгсэн би тоглолчноо та зүгээр ингээл итэг. Тэгэл тэр охинд ч итэг, над ч итэг. Би ч ер нь мөөжтөх итгэдэг шүү дээ тэр. Эрдэнэ найруулагч гэдэг шүү дээ. Эрдэнэ найруулагч итгэдэг байхгүй юу? Жижигхэн би тэм үртэй их том билч эртээ залуу. Танд манай шоу таалагдав. Таалагдлаа. Үнэхээр гоё байла бас тий. Би бас яхаа айж исэн байхгүй юу? Өчтөр айгаал ямар шинт бирэндээ орох хэрэг байна уу, маань уу гээл тий. Тэгтээ бас мэдээж хэрэг ингээ зарлагдсан нэвтрүүлэг ингээл би чи хаяал таслаад явах. Бас тийм сойшд байхгүй шүү дээ. Тэгэл айж айж бол орсон. Тэгэл бас гоё нэвтрүүлэг байна. Сонирхолтой юм байна тий. Дунд нь бас яхаа өөрөө бас хийлгүүллээ шүү дээ. Энэ хоёр ч бол ногоо бас гоё авлаа шүү дээ тий. Үжин дээр л бодож, үжин гэл бодож байгаа юм чинь. Бас их чинь бодож байгаа юм чинь. Их чинь ингэдэггүй хүн чинь дүүн ингэхгүй аа ээ. Их чинь ширээ болог бол дүүн ширээ. За ингээд манай энэ удаагийн дугаарт маань Монгол Улсын гавьд жижиг чинь хөрлөхөө аа мөн үжим нар маань оролцлоо. Манай нэвтрүүлгийн хамтрагч Bots Brand-ийн зүгээс бас манай үжинд маань бэлэг гэж шүү. Бас энийг аа. Бас анхны бүтээгдэхүүн байгаа. Тий. Тэгээд манай GZ минь бас тэндээс аягуулгаа бэлэгнүүд авчирч байгаа. Бас бэлэгтэй байгаа шүү. Аа, эрэгтэй хүн цэцэг авах талаар та ер нь юу гэж боддог вэ? Аа? Эрэгтэй хүн цэцэг авах талаар та ер нь юу гэж боддог вэ? Гэвдэг шүү дээ. Одоо тоглолт юм уу? Киноны нээлт энэ төр би аваад тэгээд яа. Киноны нээлтэн дээр ч юм уу цэцэг авах шүү дээ. Киноны нээлтэн. За, шинэ киноны нээлтэн. Оо, за баярлалаа. Цэцэг авах ч гоё шүү дээ. Ой. За, бас цэцэг шиг үжиндээ цэцэг. Хамтрагчд ээ. За тэгээд мэдээч хэрэг манай нэвтрүүлгийн хамгийн чухал хэсгүүдийн нэг болох манай DJ GZ анх хоёр маань байгаа. Анх хоёртаа маш их баярлалаа. За манай энэ удаагийн нэвтрүүлэг маань энд бүрээ дүндэрдэж байна. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Манай нэвтрүүлгийн хамтарчаар Эхлэл брэнд Seco байлаа. Вагаад хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай энэ бол Санжа шоу байлаа. Yattık yattık yine.